Хоол тэжээлийн архид үтгэдэлтэй бага насны хүүхдийг хүүхэд асрах газар цэцэрлэгүүдэд туслаална сувилах нь хүүхдийн хоол тэжээлийн архид дутлаас сэргийлэх болон соёлдоо тураал амин дэмийн тутал зэрэг хоол тэжээлийн дутлаас үүдэлтэй эмгэгүүдийг эмчлэн эрүүлжүүлэхэд шийдвэрлэх ач холбогдолтой тулгамдсан асуудлуудын нэг юм а. Дундгуй аймагт тушаалтын журмаар загвар болгон ажилуулж байгаа сургуулийн өмнөх боловсролын байгууллага цэцэрлэг түшгэлсэн ирээдүйн хүүхдийн сувилал хүүхдийн хоол тэжээлийн архив дутлыг бууруулах үйл ажиллагааг жилийн хугацаанд хэрхэн доктортой явуулж байгаа талаарх мэдээллийг энэ нэвтрүүлгээрээ хүргэе. Энэ сувилал нь Дундгуй аймгийн төсөл дэмжих багаас бага насны хүүхдийн хоол тэжээлийн архив дутлыг бууруулах төслийн хүрээнд аймгийн хэмжээнд явуулж байгаа өргөн хүрээтэй олон талт үйл ажиллагааны нэг хэсэг юм а. Хоол тэжээлийн архаг дуталтай хүүхдүүдийг богино хугацаанд хоолоор сувилахын зэрэгцээ чирэгжүүлэх, дархлааг дэмжих эмчилгээний аргыг эрчимтэй осуулан ажиллаж, үр дүнгийн тодорхой хугацаанд нарийн тооцоон гаргахад энэ сувилын үйл ажиллагааг чиглүүлжээ. Охин нөхөө юу? Хэдэн сар, хэдэн настай? Ойгоо. Аа, 2 сартай хүүхдийн жин хийдэ өстэйг мэдэх үү? 13 хүүхдтэй. 2 ай дөрөс. Аа, 2 ай дөрөс сар. За, юу хэд жин? Аймгийн төвийн 3 болон 6 дугаар цэцэрлэг дээр өвөл хаврын үлрэл тус бүрдээ 25 хүүхэд хүлээ авах сувилийн анги нээж 2012 оны 1-р сараас эхлэн тогтмол ажилуулснаар 2012 оны 11-р сарын байдлаар 449 хүүхдийг сувилжээ. Хоёр цэцэрлэгийн 2 ангид нийтдээ 50 хүүхдийг нэг ээлжинд хүлээ авч 30 хоног сувилж зарим хүүхдийг үржилүүлэн сувилах шаардлага гарч ижээ. Энэ шаардлагаар 112 хүүхэд үржилүүлэн сувилсан байна. Ирээдүйн хүүхдийн сувилал маань аймгийн хэмжээнд 3 дугаар цэцэрлэг, 6 дугаар цэцэрлэг гэсэн 2 цэцэрлэг дээр сувилал бол явагдаж байгаа. За, сувиллийн үр дүн бол маш сайн гарч байгаа. Үр дүн их сайтай байгаа. За, манай энэ бол 25 хүүхдээ. 25 хүүхдээс ой 1 сартайгаас ой 11 сартай хүүхдэд хамрагдаж байгаа. Сар болгон 25 хүүхдтэй ажилладаг. А 25 хүүхдээс анхны эрэгтэй бол хоол идэж чаддаггүй. Тийм ээ, гэртээ төлөвшөөгөөр ээлэг. Энэ цэцэрлэг дэрснээр бол төлөвшөж байгаа. Эсвэл өөртөө хоолтой сурчсан, тоглож сурсан, гар нуурын багштайгаар хамтран угааж хэвшиж сурсан. Цэцэрлэг хамрагдсанаар бол хүүхдэд бол зөв хоолд сурж байна. Жингийн нэмэгдлээ авч байна. Тэгээ манай хүүхэд анх энэ 7 сарын 1-ээс эхлээ яасан. Анх явахтаа бол ойд дөнгөж 1 сартыг эхэлж явж эхэлсэн. Тэгээд анх явж явахтаа бол жингээ алдагдaltaй. Тэгээд архидтэй бас цус багталтайгаар орж ирсэн. Тэгээд энэ сувилалд орохыг бол манай өрхийн юм санал болсон л доо. Ийм сувилал тийм аа. Тэгээд жингээ алдагдaltaй хүмүүсийн жингээ алдагдлын нөхдөг одоо архидтэй хүмүүсийн архидийг эмчилдэг, цус багталтын бас эмчилдэг, массаж хөдөлгөөн хийдэг танай хүмүүсийн явдггүй юм сувилалд ороод явдаг болно гэд. Тэгээд энэ сувилалд анх орохдоо бол манай хүмүүс 7 хил 600 кг жинтэй орсон. Одоо л манай охин чинь 8 хил 900 кг жинтэй байгаа. Энэ сувилал 5-6 сар үргэлжлүүлээд явж байна. 7 сард анх эхэлж орохдоо хоолоо идэж чаддгүй, хоолнд юр ороогүй. Тэгээ өөрө мөлөгдөг тийм үед орсон. Одоо л миний охин хоолоо идэж чаддаг. Тэгээ явдаг, бүр одоо бутуу мууд болдог тийм болж байгаа. Манай хөт одоо 8 сараас хойш явж ирсэн. Сувилийн бүлэг тэгээд анх бол хоол идэх дурггүй юм шиг хоол идэхгүйсэн хоолн дурггүй хөхөрөл идэхсэн. Тэгээд цэвлэн амьд яваад хоолндаа сайн байсан, өөрөө хоол идэхсэн. Тэгээд тоглох хөдлөх чадвар нэлээд нэмэгдсэн. Тэгээд чинь багш нараа тэр айгуу сайн хүлээж авсан. Тэгээд айгуу хөөргөнд орхноо л хөөргөн болсон. 2012 оны 1 сараас эхлээд энэ төслийн анги бол хэрэгжижсэн аа. Энэ хугацаанд бол одоо татварсан тоон нийт одоо Цэцэрлэг түшгэлсэн сувиллийн ангийг өвөл олон зуны хуваараар ашиглах оронтой бүтээсгүйл ажиллагааны журам боловсруулж аймгийн засаг даргын захирамж эрүүл мэндийн газрын даргын тушаалаар батлуулан мөрдөж ажилладаг байна. Сувилал хамруулах хүүхдүүдийг сонгохдоо өрхийн эмчийн 6-аас 36 сар хүртэлх насны хүүхдүүдийн судалгаанд үндэслэн эмзэг бүлийн айл өрхүүдийн хүүхдүүдийг сувилал төлхөө амруулжээ. Хүүхдийн сувилгааг эхлэхийн өмнө халдварч шар, цагаан хорхой илрүүлэх шинжилгээнд оруулж, шаардлагатай тохиолдолд эрүүлжүүлсний дараа эмч тухайн хүүхдийн хоол эмчилгээ болон чирэгжүүлэх эмчилгээний заалтыг гаргаж өгнө. Хүүхдэд эхний хэмжилт хийж, жин хүлээ авснаас хойш 7 хоног тутамд дахин хэмжилт хийж, жинлэж эмчилгээний үр дүнг тооцно. Нийт сувилсан хүүхдүүдийн 50% нь байх ёстой жингээсээ 1000 грамм дутуу жинтэй, 40 гарын хувь нь 1000-аас 1700 грамм хүртэл дутуу жинтэй байсан бол 10 гарын хувь нь 1800-аас 3800 грамм хүртэл дутуу жинтэй байжээ. Ирсэн хүүхдээ бол бид нар нөгөө яг насанд нь байх цогцтой яг жинд нь болгодоод
Тэгээд одоо байгаа жингийн одоо байгаль зохих жингэн одоо бодож үзээд жингийн хатагчийг гаргадаг. А тэгээд тэр хүүхдээ ингээд тухайн сарда жингийн нөхөж амжаа өгөх юм бол дахиад тэр хүүхд нэг сар нэмэгдэн дахиад тэр нэмэгдсэн сард нь одоо мөн байгаль зохих жингийн зүйл бодож бас ингээд алтагчийг гаргаж ингээд хүнэлдэг та. Тэгээ хүүхдийн өсөлт бол нэг бол дээш өсөж болно, нэг бол тэгшэрч болно. Тэгшэрх бас их аюултай байдаг байхгүй юу? Яг тэгшэрчлээ хүүхдээр анхаарч эхлэх хэрэгтэй. Яг жингийнхаа алдагдлаа ороогүй жингийн хаяагүй мөртлөө тэгшрээд ирэхэд аюултай. Тэгэл ч тэгшэрснээсээ доош оруулдаг. Уруу толгоогоор барьж авах хэрэгтэй бид нар. Сүвлийн хүүхдийн хоолны жисийг 7 өнөг бүр хүүхдийн биеийн байдал тохируулан шинжилэн зохиосон хүүхдүүдэд өдөртөө 5 удаа илчлэг, тэжээлдэг чанартай сүвлийн хоол болон сүү, тараг, эдэм төрөл бүрийн жимс зөгийн бал өгч байна. Өнөөдөр манай ирээдүйн төслийн хүүхдүүд бол одоо өнөөдөр өглөө бол одоо сүм цутан бичээ. Тэгээд болвол үнцэн хоолндоо бол байцааны цутантай шөл тэгээд гэвтэл тэгээд оройны өнгөө хоолндоо бол арчтай будаа, зонгийн хайлмэгтэй талах, тэгээд шүүс, тараг, чихэр зэрэгэр бол авч өнөөдөр бол манай хүүхдүүд бол 1280 килокалори илчлэг бол цэцэрлэгээс хангалттай авч байгаа 80% нь бол хангалттай авч байгаа. Өдөрт бол 1-3 насны хүүхдүүд бол 1550 килокалори илчлэг авах хэвээр. Энийхээ бол өнөөдөр бол 1280 гэж байгаа учраас бол одоо 80% бол хангалттай авсан. Хоол тэжээлийн төтлөгдөөс гарах зорилгоор сүүн бүтээгдэхүүн голчлон хэрэглэн, дайм бүтээгдэхүүнээр одоо бас хоол их хийж өөр төрлийн хоол удаан мах төрлөөр биш дандаа дайм бүтээгдэхүүн уушиг, уушигны бүрэнцэг, илэг илэгний ногш нэг витаминлэг талаас нь аюулгүй тийм дайм бүтээгдэхүүн хэрэглэж хоол үүдэг хийж өгдөг. Хоолны зэсийг 7 өнөг бүр шинчлэн эхний 14 хоногт дасах хоолоор дараагийн 14 хоногт эрчимтэй жин нэмэгдүүлэх хоолоор сувилдаг байна. Мөн хүүхдийн өдийн хоолнд олон найрлагат бичил тэжээлийн бэлтгэмлийг хийж өгч хэвшжээ. Аймгийн хүүхдийн ерөхийн мэрэгжилтэн хүний гавьяа тэмч ган хүлэг эмчээр удирдуулан сувилэлт хамрагсан хүүхэд тус бүр дээр эмчилгээ болон сувилгааны хяналтын хуудас нээж хооллолтын байдал, өвтгөн шингэний гарцыг тэмдэглэн эрүүл мэндийн байдал нь хяналт тавьдаг байна. Нэгдсэн эмнэлгийн хүүхдийн зөвлөх хэмж ган хүлэг эмч маань бас хамтарч ажилладаг. За ган хүлэг эмч маань тусал анх хэрэгжиж эхэлсэн цагаас өнөөдрийг хүртэл бас яг үйл ажиллагаатай цог уялдаа толбогдоод одоо явж байгаа. Манай аймгийн хүүхдүүд дотор энэ төслийг хэрэгжүүлснээр ийм одоо үйлчлүүлэг хүүхдүүд байдаг юм байна гэдгийг бид бас ямарчлалсан шүүж авч чадсан. За хоёрдугаар нь болохоор зэрэг энэ хүүхдүүдээ олж авснаар бид бас сорилыг хийгээд тэгээд ийм ачаалгууд гарч байна, төд хоногтой өдөр гарч байна, ийм хүүхдүүд одоо ийм сорилт хэрэгтэй юм аа, ийм хаал хэрэгтэй юм аа гэдгийг олж авснаар бас хоёрдугаар нь олж авсан. Хүүхэд бүрийн өсөлтийн мэдээллийг эцэгчүүдэд зориулсан сувиллийн ангиудад байрлуулсан би өсөж байна самбраар нээлттэй харуулж үр дүнгийн хамт хянаж тооцож ажиллаж эхэлсэн. Сард 2 удаа хүүхдтэйгээ амжин хэмжилтийг аваад эдгээр ингээд тэмдэглээд эцэгчүүдтэй ингээд танилцуулаад тавьчихдаг юм байна. Хүүхдийн хоолоор сувиллийн зэрэгцээ шарсуу тарагтай иллэг, усан засал, даран шаарлаг зэрэг эмчилгээг хавсран хийдгэ. Чирэгжүүлэх тасралтгүй хүүхдүүдийн 48.2%, рахитын иллэгийг 41.9%, ерөнхий иллэгийг 9.9% нь хийсэн байна. Сар болгон 15 хоног 13 хүүхдэд массаж хийлэг. Мэргэжлийн сүлэгч ирж өдөр болгон массаж хийж яадаг. Аваад чаддгүй хүүхэд бол массаж хийлгэснээр маш хурдан хөлд ордог. Сувилгааны хоол чирэгжүүлэх эмчилгээнээс гадна хүүхдүүдийн эрүүл мэндийн байдал тохируулан цус багдалттай хүүхдэд төмрийн бэлтгэмэл, сүлттэйтэй хүүхдэд усан болон шахмал хэлбрээр дэ амин дэм, бусад хүүхдүүдэд олон найрлагад бичил тэжээлийн бэлтгэмлийг өгч байсан сайн үр дүнгээ өгчээ. Тэгээд энэ сувилт явснаар миний хүүхд нөгөө төмрийн бэлтгэмэл, нөгөө олон найрлагад бичил тэжээлийг эдээ сураагүй л одоо бол Сүвлийн үйл ажиллагааны салшгүйний хэсэг нь баг насны хүүхдийн хоол тэжээлийн дутлаас гарах мэдлэл олох сургалтыг эрүүл мэндийн ажилтан эцэгэх асран хамгаалагчтай зориулан өргөн хүрээгээр зохион байгуулах ажил юм. Эрүүл мэндийн газрын дарга эмч эмнэлгийн мэрэгчлэнүүд нийтдээ 25 хүнийг хамруулсан сургалтыг хоол судлалын төвийн хоолны мэрэгчлэлтэн тунгалаг эмчтэй хамтран явуулж хоол тэжээлийн тухай онлын мэдлэгээс гадна хүүхдэд хэмжилт хийх, хоол тэжээлийн архив дуталтай хүүхдийн хоолны тооцоо хийх, сүвлийн хүүхдийн хоолны зэс зохиох аргад суралцуулсан.
Ирээдүйн хүүхдийн сөүллийн тогоош нарыг бэлтгэх зорилгоор аймгийн төвийн цэцэрлэгүүд нэгдсэн нэмтлийн тогоош нар нийтдээ 21 хүнийг хамруулсан сургалтыг шин нийгмийн эрүүл мэндийн нэгэмлэгийн сурагч багш Ариун Бэлэгтэй хамтран явуулжээ. Мөн бага насны хүүхдийн хоолыг бэлтгэх өсөлтийг зөв хэмжих аргыг эцэгэх асрах хамгаалагчдыг зааг сургалтыг бүх сумдын багийн баг эмч, сувилагч нар болон өрх нэгдсэн нэмтлийн нэран хүүхдийн сэхэний дасгийн сувилагч нарт зориулан 2 удаа зохион байгуулж нийтдээ 40 гаруй хүн хамрагджээ. Олон найрлагад бичээл тэжээл бэлтгэмлийг зөв хэрэглэх сургалтыг 6 удаа зохион байгуулж 171 хүнийг хамруулжээ. Эцэгэх асрах хамгаалагч нар зориулсан хүүхдийн хоол бэлтгэх баяжуулсан бүтээгдэхүүнээр хоол хийх сургалтыг 9 удаа хийж нийтдээ 247 хүнийг хамруулсан. Бага насны хүүхдийн хоол тэжээлийн байдлыг сайжруулахын сэдэв тэмцээнийг цэцэрлэгийн захиргаатай хамтран 2 цэцэрлэгийн ээж аавуудын хооронд явуулж хэвшжээ. Нөө сувлаасаа бас нэг сургалт өдр явуулдаг. Нөө эцэгэхүүд нь хоолны сургалт гэж явуулдаг байхгүй. Тэгээ хоолны сургалтанд бид нар бас нилээд удаа хамрагдсан байгаа. Тэгээ хоол одоо гэрээр хүүхдийнхээ насан тохирсон хоолнд хийж өгөөд тэгээд өөрөөр олон найрлах бичил тэжээлэг бол байнгын байдал гэж байна. Эцэг хасрын хамгаалагчтай зориулсан сургалт явуулснаар бага насны хүүхдийн хоол тэжээлийн дутлаас гарах мэдлэг хандлагын дээшилж хүүхдийн сувлэлт хамруулсан талаар сэтгэл ханамжийн судалгаа явуулахад эцэгчүүдийн 76% нь сайн үнэлгээ өгсөн байна. Ийхүү Дундгов аймагт ирээдүйн сувиллийг ажилуулснаар сувиллт хамрагдсан сүлтэй өвчтэй хүүхдүүдэд илэрдэг хөлрөх, шээс үнэртэй гарах зэрэг шинж тэмдэг 20-35 хоногт арилсан байна. Цус багтлалтын хөнгөн хэлбэрийн өвчтэй хүүхдүүдийн лаборатори шинжилгээний үзүүлэлт 30 орчим хоногт сайжрал өгсөн бахад хүнд болон дунд хэлбэр нь 40-60 хоногт сайжрал өгчээ. Хүүхдүүдийг 7 өнөг бүр хянажи 1 сарын хугацаанд сувиллахад 7 өнөг тутамд 100-550 грамаар жин нэмэгдэж байв. Жин нэмэгдэж байгаа хүүхдүүдийн арьс өнгөлөг болж үрчгэр байдал найрлж, цус багтаа хүүхдүүдийн салс тулан гарын алга ягаарч, хүүхдүүдийн хоолны туршил сайжирсан. Сүүсэн бүтээгдэхүүн хүнсний ногоо жимс жимсэг нь амин дэмэр баялаг хоол хүнс хэрэглэснээр бие махбодын дархлаа сайжирч, өсөлт хөгжүүлэлтэнд шаардлагадах уураг өөхтос, нүүрс ус амин дэм, эрдэс бодисыг зохих хэмжээнд нь авч, уураг илчлэлийн дутлаас гарсан үр дүн харагдаж байна. Нийт сувлэл хамарсан хүүхдүүдийн дунд эрүүлжүүлэл 75% гарчээ. Энэ төсөл хэрэгжих хугацаанд бол маш их сургалт, сурчилгаа, тэгээд энэ дээр ер нь олон нийтийн анхаарлыг татаж тавьж чадсан гэж үздэг. Цааши Дундгов аймагт ажиллаж байгаа бага насны хүүхдийн хоол тэжээлийн архив төтлийг бууруулах төслийг дэмжих багийнхан бага насны хүүхдийн сувиллийн үйл ажиллагааг доктортой үргэлжлүүлэн явуулахын тулд сувиллийн санхүүжилтийг орон нутгийн төсөвт суулгах, сувиллийн ангид эмч, сувиллагч ажилуулах, аймгийн эрүүл мэндийн газраас мэрэгжил арга зүгээр ханган хяналт үнэлгээ өгч, зөвлөн туслах ажиллагааг гүйцэтгэх зэрэг арга хэмжээ хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Хүүхдийн сувиллийг бүр нэг талаас нь ингээд эрүүл мэндийн даатгалд хамруулад бүр тэр санхүүжилтийн болохоор төсвөөс өгөөд зарим санхүүжилт болохоор эрүүл мэндийн даатгалаас өгөөд ингээ хүүхдийн сувилт ахмадын сувилт ажилуулах хэрэгтэй байна. Ирээдүйн хүүхдийн сувилт төслийн хугацаанд нийтдээ 600 хүүхдийг сувилан эрүүлжүүлж хоол тэжээлийн архаг дутлаас гарах зорилготой ажиллаж байна.